Okay, энэ цомгийг хийх болсон шалтгаан гэвэл ер нь өдөр анзаарсан л да. Амар олон архины хамааралтай гэр бүлүүд амар их байна. Одоогийн үед найз нөхч гэдэг юм уу? Ойр орчны танилуудын хүрээлт одоо чинь гэл энэ тэнд явж ахт хүсээд суулж ахт ч юм уу, таксинд явж ахт оо манай тэр ингэчлээ тэгчлээ, энд одоо юу гэдэг нь сошиал дээр, фейсбુક дээр хаасаа гуй мэдээлэл явж байгаа. Тэр болохоор ер нь өмнө гэл хараал явж л байдаг гэсэн. Одоо жишээ нь архины хамаарлаас одоо сэргийлэх арга ч гэдэг юм уу, нэвтрүүлэх реклам явдаг шүү дээ. Нэг гоё гоё талыг нь харуулад өгдөг. Архгүй бол ингэж амьдрд юм аа. А би болон манай хамтлагийнхаа юу гарсан бэ гэхээр, яг тэр архтай нийгэм дотор, тэр гэр бүл дотор юу болж байгааг нь харуулъя гэж бодсон. Яг тэр дотор юу буцлаад байгаа, тэр гэр бүл болж байгаа асуудлаас болж хэн илүү хохироод байгаа, тэр зодуулж байгаа нөхөр нь үү, эсвэл архи ууж байгаа үгүй зодуулж байгаа эхнэр нь үү, эсвэл архи ууж байгаа нөхөр нь хохироод байгаа юм уу, хэн хамгийн их хохироод байгаа, энийг нь илүү дэлгэрэнгүй харуулъя гэж бодсон. А тэгээд энэ санаага бодож явсаар гоод яг нэг өдөр бүүнөр ярилцаад тэнгуут яг бүгд дотор бодсон явчихсан айгуусэн. Тэгэхээр энэ яг нийгэмд амьдарч байгаа бүх хүмүүсийн дотор ер нь байж байгаа сэдэв гэж би ойлгож байгаа. Тэгээд ер нь аян маян дээр ажиллахаар болоод төлөвлөгөө гаргаад план аягаал явчихсан. Тэгээд манай батаах ахын шүлгэнүүд илүү энэ манай цомог дээр энэ хийх гээд байгаа концепцэн дээр нэг таарах юм шиг санагдаад. Ер нь бол нийгэмд байгаа бидний энэ гол нь ингээд үзэж харагдах яг бодтой төв биш. Хүмүүсийн сэтгэлийн гүнд, гүнд нь байгаа тэр нэг улмөр, гүнд нь байгаа тэр хүний нухагдмал, тэр адууслаг, тэр амтнлэг аншин одоо бидний энэ 21-р зуун энэ экологийн сүрэл энэ бүхэнд одоо багч гэсэн хариулт болох болов гэсэн тиймэл шийдлэр хийсэн. Ер нь бол дэлхийн энэ металл хөгжим, энэ рок хөгжмийн соёл бол ер нь бол миний л хувьд бол хувийн хувьд шүүмжлэлт, уран зохиол, утга зохиол энэ соёлын хамгийн том дээд хэлбэр нь гэж боддог. Хүннээс илүү одоо яаж өөрийнхөө үг үзэл бодлыг илэрхийлэх юм. Yeah.
капитал гэж юм гэдэг бол нийгмийн бүтээгдэхүүн. Ерөөсөө хүний орон зай. Ерөөсөө энэ хүн гэдэг бодгаал өөрийнхөө орон зайд, өөрийнхөө орчинд ямар оо үзүүлэлт, ямар дүр зургийг үүсгэж яваад байна. Түүний оо хар тал буюу оо сүйдэрт нь ямар асуудал дэвшигдэж гарч ирж байгааг өгүүлээд энгээр бас нэг юмдээ бас нэг тодорхой хэмжээний мэдээ өгмөр юм байна шүү дээ. Чадвас тийм. Энэ сэдв нь бол яг хүний нийгэмд байгаа энэ арын шинг илэрхийлээд байгаа нэсээ одоо Монголын манай өнөөдрийн нийгэмд байгаа энэ орчин. За Монголоос даваад гарлаа л гэж бодоход дэлхий дээр энэ хүн болгон хүн гэдэг амтны чинь ийм арын шин гаргах боломжтой орчинтой нөхцөлтэй. Тэрнийг л илүү түлхүү харсан, илүү түлхүү илэрхийлсэн энэ талаас илүү одоо өөрсдийн одоо Монголд метал хөгжмөхөө өөрсдийн боловсрол өөрсдийн эзэмшсэн энэ хүслээр энэгээр л илүү илэрхийлэхийг хүсэж байна. А энэгээр бас илүү өгүүлэмж гаргаж энэ хөгжим маань одоо цаашдаа дахиад үргэлжлэнэ. Энэ бол дахин 5 CD гаргах юм зорилготой явж байгаа юм сэдв. А тэгэхдээ энэ дээр бол бүгд харахгүй болоод ах нөхцөл биш. А мэдээж энэ дотор маш их олон талаас нь хүн гэж юм яг ямар бодгаал, ямар аа шарын шин, ямар үзэл санааг илэрхийлж гаргаж ирээд байгаа. Тэр тусмаа одоо монголчууд үе болсон жил энэ нутгийн төсгөл дээр амьдэрсэн, хөгжсөн. Өнөөдөр бол хотчлт бий болоод одоо 100 жилийн нүүр үзэхгээл явж байгаа юм л ард юм. Тэгэхээр энэ ард түмнээс гарч байгаа энэ аа шарын шин нэг ямар хэлбрээр гаргаж болохоор байна гэдгийг ярил хайгуул хийсэн юм л цом юм байна.
Хатгана л ягж бичээд тахгүй бах тээ. Чам чам. Би яг шууд бодсноор нөгөө утга санаа ч юм уу намтар агуулгаа яг тайлбарламаар байна. Тэгэд энэ хугацаанд тэгэд утга санаагч гэдэг юм уу яг дууралт дээр бол амар шинэлэг даваа талуудыг бол гаргаж ирсэн. Тэгэд энэ цомгийн ажил бол концепт гэж дөрөв ярьж байна. Тийм агуулгатай хилэмжтэй нэг тийм бүтээл нэг тийм комплекс зүйл болж байгаа гоо доодтой. Тэгэд энэ 5 дугау синглийн дууралт Монголд одоогоор ашиглагдаагүй регистрүүд MIDI регистр триггер системийг гаргаж ашиглаж байгаа. Тэгэд тийм доодтой байна. Баярлалаа. Nice. За метал хөгжмийн дууралтын онцлог бол бусад өөр төрлийн хөгжмүүдээс бол онцлог том ялгаатай байдаг. Хэлэх гэж байгаа тэр санаа агуулгаасаа болоод хэлэх гэж байгаа тэр утга агуулга нь өөрөө тийм хөнгөн байдгүй учраас дууралтын хувьд бол маш нүсэр сонсогддог. За энэ дотор бол гитар одоо жишээлбэл гитарын дууралт, бэйс гитарын дууралт, бөмбөрийн дууралт бол бусад өөр жанрүүдээс бол тис өөрөөр тохируулагддаг. Гэвч бас энэ дотор бол маш цэвэрхэн байх хэвээр. Одоо энэ сонгийн нэг том давуу тал тэр одоо шат таксин гэж үзэж байгаа юм бол энэ саундны сонголт тохиргоо. За тэр регистрүүдийн байж байгаа байрлал нийтдээ цулдаа яаж сонсогдох вэ гэдэг энэ дээр бол ахис гарсан гэж бол ойлгож байгаа. Төрлөө гэж бодоход угаасаа нийгмийн амьтан, нийгмийн харилцаанд орчлт тараа. Жишээлбэл цэцэрлэгч юм бол сургуульд орох болгонд өөр өөр харилцаа явдаг. Тэр харилцаа болгон дээрээс хүн энэ дотор одоо энэ хүрээлэл дотор өөрөө ямар байвал ер нь хин нэгэнд элдөөд одоо муухан харагдахгүй ч юм уу альсгүй зөвхөн өөрийгөө эвтэйгэн харагдуулах үе талаас нь бодож үзээд харилцаа болгон дээр хүн өөр өөр ингэсэн багаа зүгэд гардаг байхгүй. Ер нь бид нар энэ талаар зорж хийсэн тэгээд ер нь одоо гэр бүлтэй байлаг гэр бүлийн одоо хүрээнд харилцаа гэдэг хүн гот чинь ер нь одоо үүндээ гэрийнх нас юм аа нуудагч юм уу асуудал гарах та нуудагч юм уу альсгүй зарим хүмүүс нь болохоор нуудагч хүмүүс байгаа штэ. Тэгээд ийм янз бүрийн харилцаануудаас болоод хүн эцээ эцэст өөрөөр байж таа байлаад хүнтэй уулзах холгонда хүн харах холгонда өөрөөр аашаа шин харахтай өөр бага зүдэг болсныг л ер нь энэ цомгороо гарахыг болцсон. Ерхдөө нийгэм бидний амьдарч байгаа нийгэм өөрсдөө хүмүүсүүдийг тийм баг зүйлгэхэд хүрээд байна л да тий. Нэг гэр бүлээс нь хүүхэд төрөхөөс ахгуулад эцэг эхийн тэр нөө гэр бүлийн хүч рхийллээс ахгуулад одоо тэр үүндэ яг нөгөө надад яг ингэ санагдаж шээ. Нөгөө нэг юм ахын сургаж дүүн сонсдог монсдаг гэх нэг ийм нэг багасаа иймд овцсон байдаг шээ. Тэр нь амар буруу байхгүй. Дүүн ах махыгаа ч юм уу ээж мэжигээ аав маавгаа харангууд за ингэдэг үгээ цэгэнд мэгнээд амар дотгошаа болж малдаг. Тэгэхээр эн чинь ерөөсөө өөрийнхөө бүрэн одоо дотоох сэтгэлийг бүрэн экспресс хийж чадахгүй болохоор чинь бугалж явж байгаа л тэр хүүхд нэг өдөр арх ууж үздэг ч юм уу нэг өдөр ямар нэгэн уурлах юм тохиолдонгүй тэрнлүүгээ уураа гаргаж маргадаг. Тэгэхээр яг миний бодлоор хэрвээ энийг ингэж зүв болгох гээд ингэх юм бол бүр яг хүүхдийг төрөөд яг багаас нь л эхлэх хэрэгтэй бил. Тэгээд яг хүүхдийг бүрэн өөрийгөө илэрхийлж сургах хэрэгтэй. Тэгээд хин нэгнээс ингэж ич санаа зовхгүйгээр өөрийгөө илэрхийлдэг, өөрийгөө таниулдаг тийм л болох хэрэгтэй л юм байна гэж бодож байна. Энийг хэрвээ зогсоохыг хүсвэл яагаад гэвэл эн чинь нийгэм чи өөрөө хүнээс бүтэж байгаа учраас хүнийг зүв болгосноороо нийгэм ингэж баг багаар ингэж зүв болох юм болов уу гэж.
Скаску дүүд бол мотоциклийн хувьд бол төрөл жанр нь бол чоппер, крузер төрлийн мотоцикл унадаг залуусын нэг юм нэгдэл гэх юм уу. Одоо яг статус нь бол олон улсын хэлээр бол Скас MC гэдэг нэршил статустай явж байгаа. Одоо бидний хүлгэлж явдаг унаанууд маань ер нь бол энгийн мотоциклик бодвол дандаа хүчтэй хөдөлгүүртэй яндангаас гарах дуу чимээ тэр нь бол нэлийн өсвөр дуу чимээтэй тэр ангилтай ордог. А энэ үүрээж гэх юм уу яг энэ мотоциклыг бас хүлээлтэд залуус байна. Амт хөгжмтэй бол салшгүй холбоотой хүмүүс байдаг аа. Тэгээд дээрэс нь одоо Crow of Clown гэдэг хамтлагийнхантай бид нар танилцаад ер нь баггүй хугацаа өнгөрчжээ. Тэгээд одоо ингээи 2 дахь цаг мөн дээр нь бид нар бас ингээд хамтарч хийгээндээ дэм тус өгөөд ингээд ажиллаж байгаа. Ажлаад одоо эцсийн бүтээгдэхүүн гарцсан байна. Хатуугаас хатууд шунам дурлахтаа хүмүүс намайг төмрөөр бүтээсэн. Хүүтэн зэвүүн дүрийг минь хүссэн. Халуун зүрхт нь нартад байгаагүй. Би төмөр хүн. Бүхэл биеэр нь төмөр. Бүлээн амьсгал байхгүй. Бас энергийг мэдхгүй. Энэ шүлэг бол одоо дуу болоод явж байна. Тэгээ яагаад ийм шүлэг бичих болсон юм бэ? Энэ ер нь бидний амьдарч байгаа цаг үе. Бидний энэ бүтээсэн иргэншил, хотчлт, нийгэм, хүмүүний оршихуйн тухай асуудлаар л би энэ сэдвийг л хөндөж бүтээлээ хийсэн. Ер нь одоо бидний энэ хуурч өөрчлөгдөж хөгжид өгч гэж байгаа нийгмийн яг мөн чанар нь юу юм бэ? Хүн байж оршихаа яг утга учир нь юу юм бэ? Маш хатуу, хэрцгий, догшин, энерл хайргуу тийм ертөнцид амьдарч байгаа юм шиг ийм сэтгэл төрж энийг олон жил бодож явсан. We'll be right back.